Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Багшийн програмд дүн оруулах талаар зөвлөмжийг өргөж байна. Юу дөрөвд багшийн програмд өөрийн код, нууц үгийг бичиж нэвтрэнэ. Цахим журнал зэсний журнал хэсэгт дүнгээ оруулна. Ингэхдээ юу дөрөвд өөрийн зааж байгаа хичээл бүлгийг сонгон харах товч дарна. Гарч ирсэн цонхноос дүн хэсэгт оноог оруулна. Оноог оруулахад ерөнхий үнэлгээ, өсөн үнэлгээ автоматар бодогдон харагдана. Хичээлийг судлаагүй оюутнуудад тохирох стандарт бус үнэлгээг тавина. Хэрэв стандарт бус үнэлгээг өөрчлөх эрхтэй болвол тухайн үнэлгээг заавал устган дахин тохирох үнэлгээг сонгон хадгална. Журналд ингэж оруулсан бүх үнэлгээ дүнгийн хуудсанд хэвлэгдэнэ гэдгийг анхаарна уу. Шивсэн дүнгээ хэвлэхдээ журнал зэсний дүнгийн хуудс хэсэгт нэвтэрч хичээл бүрэлдэхүүн сургуулийг сонгон харах товчийг дарна. Гарч ирсэн дүнгийн хуудсыг хянаж шалгаад хэвлэх товч зарж хэвлэн авна. Танд баярлалаа. Амжилт хүсье.